ер нь бол яг мэдээгүй хүмүүс бол эрэг мэдхгүй юм уугаа улмаас бичилж ирж байгаа тохиолдлууд байна. Эднэрт нь ингээд заага зүйлээ явуулчихлаэр өө ёстой амар болцсон юм байна штэ. Ёстой бөглөрөлт хэрэгтэй юм байна. Ийш тийшээ явах шаардлага алга гэсэн юм сэтгэлүүд бол нэлээдгүй ирж байгаа. Ачаалч гэсэн бол харьцангуй тодорхой хэмжээгээр буурч байгаа. Хаана очиж өргөдлөө өгөөч мэдхгүй хинд хандаж ямар бүрэн бүрдүүлгэж мэддгүй байсан бол одоо гар утсан дээрээсээ өөрсдөө мэдээлэл аваад энэ газрыг сонгоё. Энэ сонгосныгаа өөрөө бүртгүүлээ. Хэрвээ өмнө нь өөр хүн бүртгүүлсэн байх юм бол сонгох боломжгүй. Тэнгүүт дараагийнх нь хажуудлын газрыг сонгоод ингээд бүртгүүлээд явах боломжийг бүрдүүлэхийн төлөө л ажиллаж байгаа гэсэн үг байхгүй. Тэгэхээр нөгөөний төлөвлөлтгүй хот гэдэг юм чинь ерөөхдөө зэгцэндээ орно. А нэгэн дүүсцэн суурьшлаа бол нөгөө дахин дүүлэлтийн журмаар одоо цааш нь шинжилгээд шинжилгээ сайжруулад явна. А шинээр суурьшил үүс газрууд дээр бол эхнээс нь төлөвлөлтөд явна л гэсэн үг болж байгаа. Монгол улсын иргэн бүр газар эзэмших бүрэн эрхтэй. Ерөөсөө танил тал харахгүйгээр газар авч болдог. Газрын эзэмшлийн үйлчилгээ хийхэд Эзэмшил үйлчлэлтэй холбоотой газрын эрхтэн үнэтэй очлоо. Android утсанд ч авч болох юм байна. Кадастрын зураг хэвлэх. Яа хөвчөөд. Энийг хардаа. Энэ бүрэн жаргал өөрөө гоостик имэйлээ авах шээ. Оны 1-р сарын 1-ээс эхлээд бол газрын бүх байга газраа эдийн засгийн жооч өндрөх дугаан газартай холбоотой мэдээллийг e-газар аппликейшнийг ашиглан 25 нэр төрлийн үйлчлэгийг авдаг болсон. Миний гэрээг ишлэхэд татаасан дээр гарсан уу гэж асуухын тулд очирч байгаа. Газрын кадр. e-газар цэг гоцгийн имэйлээс авах боломжтой. Энэ газрын имэйл.